Өдрийн мэрхэм зөвчтэй хангалт студиэс зочны ярилцлага та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. Энэ удаагийнхаа зочноор бид Улсын их хурлын гишүүн хүний эрхийн дэд хорооны дарга мөн цэцгийг студиэд авсан байна. Урилга хүлээн авсан баярлалаа танд. Өдрийн төргий. Өдрийн мэнд төргий. За 12 дугаар сарын 10-ны өдөр бол олон улсын хүний эрхийн өдөр. Энэ өдрийг тохиолдуулад Монголын парламент анхудаа хүний эрхийн хүндэтгэлийн одоо чуулга нэг зохион байгуулж байгаа гэсэн. Энэ чуулганыг одоо яг яагаад зохион байгуулах болов хэрэгцээ шаардлага одоо ач холбогдлыг та зөвчтэй тайлбарлаач. За тэгэхээр энэ Улсын хурлын тоолонд Монгол улсын түүх, Монгол улсын одоо гол одоо үйл явдалтай холбоотой цаг үед одоо хүндэтгэлийн чуулгаа хийж болно гэсэн заалт байдаг. За тэгвэл энэ дэлхийн тахынд одоо хүний эрхийн төгөөмөл тухай батлагдсан 75 жилийн ой бол одоо Монгол улсын төдийгүй ер нь одоо дэлхийн хүн төрөлхтний бас их чухал түүх өдөр байгаа. За тийм учраас ингээд маргааш одоо хүндэтгэлийн чуулгаа хийх гэж байна. За тэгэхээр бид нар мэдчихэж байгаа одоо дэлхийн 2 дугаар дайны дараа энэ хүн төрөлхтний одоо үе болно уртгсан ийм дайнд очиж тахиж гарахгүй тулд нэгдсэн улсын байгууллагыг байгуулад тэгэхээр дэлхийн одоо улс үндэстнүүд хүний эрхийг одоо дэлхийн дээр хүлээншүрсэн анхны одоо баримтчиг гаргасан. За энэ бол одоо хүний эрхийн төгөөмөл тунхаглал байгаа. За ингээд 75 жилийн одоо болж байна. За тэгэхээр хүний эрхийн төгөөмөл тунхаглал бол олон улсын түвшинд одоо дэлхийн улс орнууд анх удаага хүний эрх одоо хаана төрөөс үл хамааран угаасаа заяагдмал байна. За хүний нэр төр бол одоо халтшгүй байна гэдэг одоо анх удаага одоо хүлээншүрсэн энэ том баримтчиг байгаа. За тэгэхээр Монгол улс бол 1961 онд одоо нэгдсэн улсын байгууллагын бүрэлд гишүүн болсон. Бид нар одоо олон улсын одоо бүх хүний эрхийн Грек конвенцууд одоо суур гэрээнүүд нэгдэн орсон. Олон улс дах одоо бас хүний эрхийн хүчтэй дуу хоолой гэдэг бол Монгол улсыг одоо олон нийт хүлээншүрдэг. За өнөөдөр болсон бас хүний эрхийн үндэсний форумд нэгдсэн улсын байгууллагын одоо суурин төлөөлөгч ноён Тапа Мишрагаа бол Монгол улс одоо хүний эрхийн бас их томоохон хүчтэй дуу хоолой гэдэг бас онцлон хэлж байсан. Тийм учраас бид нар бол одоо Монгол улсын парламент хүний эрхийн төлөө одоо хүчтэй дуу хоолой болж утгинэ гэдэг илэрхийлэхийн тулд энэ хүндэтгэлийн чуулган бол хийхээр ингээд товлогдсон байгаа. Төгөөмөл тунхаглалыг батлаад одоо 75 жил болж байна гэж байна. Тэгээд төгөөмөл тунхаглалын өөрийнх нь одоо яг ач холбогдлыг та тайлбарлаж байна. За тэгэхээр энэ төгөөмөл тунхаглал бол 1948 оны 12 сарын 10-нд нэгдсэн улсын байгууллага батлсан. За энэ бол яг олон улсын гэрээний хувьд бол энэ заавал бэлэгдэх шинжтэй юм гэрээ бол биш. А тэгтээ хүндлийн түүхэнд анх удаагаа одоо соёл, зан заншил, улс төрийн дэглэм үл хамааран ерөөс одоо хүн бол одоо төрөлхийн заягдмал хэрэгтэй. Хүний нэр төр бол халдчихгүй байна. За үүнийг одоо бүх улс үндэстэн ингэ хүлэн шөрнө гэдэг бол яг одоо хүний эрхийн тэмцэлдэх хамгийн одоо гол юм толгойн чулуу чигийг заагч одоо юм алтан газс гэж үздэг. За тэгэд одоо төгөөм тунхлын дараа яг олон улсын одоо гол гэрээнүүд, за хүүхдийн эрхийн конвенцууд, иргэний ба устрын эрхийн олон улсын конвенц, нийгэм соёлын эрхийн конвенц гэдэг одоо 1966 сэглээд ингээд батлагдаад явсан байгаа. За тэгэхээр одоо Монгол улс болон одоо дэлхийн улс орнууд яг энэ хүний эрхийн төгөөмөл тунхлаар батлагдсан энэ хүний эрхийн суур одоо зарчмуудыг яг үндэсний хууль тогтоомжуудаараа үндэсний одоо бүх хөтөлбөртөө шингээж явдаг. Олон улсын түвшинд одоо хүний эрхийн төлөө улс орны зүгээс хийж болох бүх зүйлээ хийж одоо чармайн зүтгэдэг. Тийм учраас яг улс орн бүр энд уриалсан том баримтчиг гэдгээр яхаар гоо нэг дэлхийн нийтээр 75 жилийн өмнө тэмдэглэж байна. За хідээр ингээд 75 жилийн өмнө одоо тэр хүний одоо тусгаар эрх халдчихгүй эрх хүний эрх бол хуваагдчихгүй. За хин хаан төрөөс үл хамааран одоо тэгш хэрэгтэй гэдгийн зарчим бол одоо хүртэл одоо мөн чанараа алдаагүй байна. Одоо дэлхийн одоо зарим улс орнуудад хүний эрхийн одоо зөвхөн тодорхой сэнг хүлээншүрсэн жишээлбэл одоо эдийн засгийн байдаг юм эсвэл одоо хувьдаа өмчтэй байх үйлдвэрлэл эрхлэх гэх мэт тэгсэн мөртлөө нөгөө үйлдэл болоо илэрхийлэх эвлэлтэн нэгдэх чагсаалт суулгын эрхийг нь хязгаарлалцсан байгаа. За энэ тохиол бид нар одоо тухайн улс орны хүний эрхтэй гэж үзэх боломжгүй. Өөрөөр хэлбэл хүний нэг эрх нь нөгөө эрхээр заавал одоо нөгөө хамтран хэрэгжиж явах хэрэгтэй. Аль нэг эрх нь тусгаарлан манаас одоо хэрэгжүүлсэн гэж одоо энэ бардамдах боломжгүй гэсэн. Тийм учраас ер нь хүний эрх гэдэг бол маш өргөн хүрээтэй. А дээр нь улс орон бүрийн одоо хүний эрхийн төлөөх одоо энэ тэмдэглэл шаарддаг юм цогцолтгүй үйл явц байгаа. Үүн дээр одоо дэлхийн улс орнуудад сайн жишээ ч гэдэг юм уу ямар жишээнүүд байдаг юм бэ? За тэгэхээр одоо хамгийн тодорхой жишээ бол за Монгол улс 1924 оны анхны үндсэн хуулиараа эрхтэй эмэгтэйчүүд тэгш эрхтэй гэдэг тунхаглаад одоо эмэгтэйчүүдийн сонгуулийн эрхийг буюу одоо сонгох эрхийг хүлээншүрсэн. За гэтэл дэлхийн бусад улс орнууд Америк нэгдсэн улс за Швейцар бол бүр хамгийн сүүлд одоо 1970 онд эмэгтэйчүүдийнхээ сонгуулийн эрхийг одоо хүлээншүрсэн байх жишээтэй. Тэгэхээр эмэгтэйчүүдийн сонгох эрхийн төлөө энэ тэмцэл бол асар бас юм зовлон бэршээл туулсан. Үүний төлөө олон одоо эмэгтэйчүүдээс адлагдаж чагсаалт цуглаан одоо сүчирхийлэлд өртөж байсан. Тэгвэл Монгол улсын хувьд бол 1924 оны үндсэн хуулиар
эмэгтэйчүүд ирэхээр баталгаажуулсан гэдэг бол бас бидний хувьд айгүй тод бол жишээ. А тэгтээ бусад одоо зарим эрхүүдийн хувьд одоо эдийн засгийн эрх чөлөө за эрүүл аюулгүй орчинд амьдрах эрх гэдэг юм уу бат тодорхой эрхүүдийн хувьд ингээд эрх тус бүр дээр ярих юм бол бид нар хийх ажил зөндөө байна. А хотын одоо агаарын бохирдол утаанаас ахуулаад хөрсний бохирдол гэдэг юм уу хуамын төвлөрөл одоо нэг хотчлт энэс шалтгаалсан салбар эрхүүд нь нэлээд зөрчигдөж байна. Тэгэхээр бид нар одоо ингээд конвенцтэй нэгдэж орсон олон улсын одоо хүний эрхийн бүх одоо конвенцүүд одоо Монголд идэвхтэй байдаг гэдгээрээ сэтгэл амар сууж болохгүй байна. Хийх ёстой бүх зүйлээ хийгээд дараа дараагийн одоо хүний эрхийн төвчл рүү зүтгэх ёстой. Тэр учраас энэ тэмцэл одоо улсын хурал бэлэн байна гэдгээ ингэж харуулж байгаа нэг илрэл бол энэ хүн сэтгэлийн чуулган ба хүний эрх юм. Манай улс дахь энэ хүний эрх хэрэгчлөө одоо яг ямар төвшөнд байна гэсэн одоо дүгнэлт гарсан байна. Энэ дээр бас дүгнэлт гараад явдаг тийм ээ. За тэгэхээр энэ олон улсын байгууллагууд за хүний эрхийн одоо арчлалын гол одоо стандарт тогтоодог байгууллагууд бол ингээд улс бүрүүдийг дэлхийн одоо улс орны одоо гол тогтмол үзүүлэлтүүдэрийг хэмждэг. За тэгэхээр одоо арчлын индексээр зэрхлөөний индексээр бол Монгол улс юм боломжийн түвшинд явж байгаа. За боломжийн гэдэг нь бид нар нөгөө 1990 оны тэр одоо том шилжилтийн үед нэг гараанаас цуг гарсан одоо пост коммунист орнуудтай харьцуулахад бол манайх бас харьцангуй амжилт сайтай явж байна. А гэхдээ яг манай ард бол одоо нөгөө Төв Азийн улс орнууд за хуучин зөвлөлт бод усын бүрэлдэхүүнд байсан тодорхой улс орнууд ялангуяа улс төрийн ихтэй бол их одоо цоцрогдол байна. За тодорхой улсын хувьд одоо нөгөө хүний хөдөлгөөний индекс гэсэн Монголоос бол доогуур улсад байгаа. Төв Азийн улсууд харин одоо сүүлийн жилүүд бол энэ авлигын индексээр за мөн одоо хэвлэлийн эрх төвийн индексээр бас ерөөхдөө бас ухралтаар хийгээд байна. Жишээлбэл бид нар одоо авлигын индексээр 2022 онд бол 116 дугаар байранд байгаа. Бид нар бол авлигалтаа тэмцэх ажлыг бүр илүү одоо хүчтэй болгож авлигын эсрэг соён гээгэрүүлэх гэдэг юм уу. За эсвэл одоо авлигын гэмт хэрэгт одоо оногдуулах ялын бодлыг чангатгах за авлига авсан одоо хин нэгэн итгээд ял тавьчихын боломжийг бол хаах хэвээр. Тэр энэ хуйлуудыг бол улсын хурлаад өнгөрсөн 2-3 жилийн хугацаанд хуйлуудаар хангалттай хийсэн. А тэгвэл бид нар өвшөө бас энэ дээр хийх ажлууд өндөө байна. За тэгэд хэвлэлийн эрхлөний хувьд одоо бас үг хэлэх, үзэл бодлоо илэрхийлэх мэдээл олж авах, иргэдэд одоо үнэн зөв мэдээл хүргэх тал дээр мөн бас тодорхой одоо дэвшлүүдийг гаргах шаардлага байгаад байна. Монголын парламент анх удаа хүний эрхийн мэдрэмжтэй юу гэдэг дээр одоо өөрийн үнэлгээ хийсэн гэдэг байгаа тийм. Энийний ач холбогдол нь яг юу байгаа? За тэр энэ бол бас нэг онцлох хэвээр зүйл байгаа. Энэ 2023 оны 11 сард Монгол Улсын парламент хүний эрхийн мэдрэмжтэй парламент уу мөн одоо гендерийн эрхийн мэдрэмжтэй парламент уу гэдэг дээр өөрийн үнэлгээг одоо олон улсын парламентын холбоо, олон улсын зөвлөхүүд болон одоо үндэсний зөвлөхүүдтэй хамтран хийсэн. За тэр ер нь бол дэлхийн тахианд одоо парламентууд яг энэ хүний эрхийн бодлого төр маллалах хэвээр гол одоо институт байгаа. Тэр утгаар нөө гендерийн тэгш байдлын талаарх одоо энэ үүрийн үнэлгээг бол дэлхийн бараг 10 гаруй улсын парламент бол хийсэн байдаг. Харин одоо хүний эрхийн мэдрэмжтэй парламент үгүй юу гэдэг дээр үнэлгээг бол Монгол улсын парламент анх удаа хийж байгаа. За энэ бол бас нэг талаас анх удаа. Олон улс анх удаа. Энэ бол бас их зоригтой бүгэд бас ер нь бас эрэлттэй алхам. Өөрөлдөл одоо манай парламент одоо үнэлгээний явцтай хүний эрхийн мэдрэмж доогуур гэж харах нь. За эсвэл хүний эрхийн хувьд бол бас боломжийн төвшөндө бүсэндэгтэй байна уу гэж харах нь гэдэг бол их сонирхолтой. За тэгэд энэ хоёр өдрийн одоо үнэлгээний том хэлцүүлэг болоод энэ дээр яригдсан гол зүйл нь ерөөхдөө бол хүний эрхийн чиглэлээр одоо бодлого шинжилт бол явж байна. За тэгтээ цааштач бас хийх ажлууд нэлээд байна. Парламентаас одоо гаргаж байгаа бүх хууль тогтоомжуудад одоо хүний эрхийн үнэлгээ хийх шаардлагатай байна. Өөрөлдөлт тухайн хууль маань нийгмийн аль бүлэгт одоо давуу тал олгочих байна уу? Эсвэл аль нэг бүлгийн эрх ашиг одоо хүндсэн, хөсөр хайсан байна уу гэдэг юм уу? За мөн одоо тухайн хууль тогтоомжийн даган одоо хэрэгжих гол санхүүжилт нь хүний эрхийн мэдрэмжтэй төсөлөгдсөн үгүй юу гэдэг одоо бид нар одоо 2024-аас эхэлж одоо үнэлэхэр байж байгаа. За дараагийн нэг асуудал нь бол нэ гендерийн мэдрэмжтэй үгүй юу гэдэг дээр манай парламент бол бас одоо их зүйл их шаардлагатай байна. Парламентийн бүтэц за парламентийн төлөөлөлд хэмжээчтэй оролцоо бол доогуур байна. За дээр нь яг парламентт одоо яг гендерийн асуудал хариуцсан тусгай тийм албан ёсны институт бол байхгүй байна гэх мэтэр. За тэгэхээр ер нь ингээд саяны парламентийн одоо хүний эрхийн мэдрэмжийн үнэлээс ингээд харахад бол харьцангуй одоо тодорхой зүйл хийцэн байна. А тэгвэл бид нар цаашд их зүйл хийх шаардлага байна. Хамгийн наад зах нь парламент маань одоо нөгөө хөвгөлийн бэрхшээлтэй тэргэснэт байд юм уу? За эсвэл одоо харааны бэрхшээлтэй иргэн ороход чөлөөтэй нэвтрэх боломжтой байггүй юу? За эсвэл одоо энэ дараагийн сонгуулиар яг хөвгөлийн бэрхшээлтэй иргэн одоо орж ирээд парламентийн гишүүн болоод ажиллахад ажлын одоо тэр нөхцөл бүрдсэн үү? Хэвлэл мэдээллийнхаа одоо парламентийн удирдлагыг одоо сурчлахад бүрэн одоо орчин бүрдсэн үгүй гэдэг ярьсан. За жишээлбэл одоо нөгөө өнөөдрийн одоо парламент бол байнгын ороо энэ чуулганы урлагын зөвхөн одоо нэг 2-3 булан гэн харуулдаг бол одоо энэ үнэлгээний явцад
Ерөөс одоо чуулгын тахин байна уу? Байнгын хорооныг одоо бүтээр нь харуулъя. Нөгөө сонгогдсон одоо сонгогч гэж иргэн маань өөрийнхөө гишүүн хэд уралдаа сууж байгаа нүггүй үед ингээ бүрэн хараа сууж байгаа боломжтой байх хэрэгтэй гэдэг ийм зөвлөмжүүдийг манай үндэсний экспертүүд өгсөн. Тэгэхээр ер нь бол ингээ цаашдаа парламентаас ахуулаад одоо бүх төрлийн байгууллага илүү хүнэрхэн мэдрэмжтэй бүтэц байгууллага за тэгээд одоо тодорхой одоо хүнэрхэн ялгуурлалгүй тийм үйлдлэгэн дээр илүү нээлттэй болох шаардлага байгаа гэдэг бол энэ үлгэний асуудал харагдсан. Олон улсад анх удаа гэдгээрээс их анхаарал татчих юм тийм ээ. Хүнэрхэн хүндэтгэлийн чуулга маргааш болох гэж байна. Энэ чуулганы одоо хүрх үр дүн юу гэж харж байна? Энэ чуулгад одоо цаашдаа жил болгон зохион байгуулагдах юм уу? Цаашдаа одоо яаж хэрхэн зохион байгуулагдах юм? За тэгэхээр энэ Монгол улсын одоо нөгөө түүх тусгаар тогтол аюулгүй байдлаас салшгүй холбоотой түүхэн үйл явдлын хүрээнд одоо хүндлийн чуулган хийдэг ийм хуулийн одоо дэлгтэй. За тэгвэл яг Монгол улсыг одоо дэлхийд дахинд одоо авч явах одоо Монгол улсын гол одоо үнэлгээ бол энэ ардчлал хүний эрх байна. За Монгол улсын одоо дэлхийн бусад улс орнууд манай 3 дахь хөршийн дэмжлэг бол ерөөсөө энэ Евразийн бүс нутагт хоёр том одоо хөршийн дунд энэ одоо жижиг улс бол хүний эрх болон ардчлалын хувьд одоо Малалач гэдгээрээ бид нэр энэ олон улсын одоо байгууллагуудын дэмжлэг авдаг. За мөн одоо бид нар манай парламент одоо байгаагаа илүү дахин одоо цаашдаа хүний эрхийн болон одоо гендерийн тэгшрэхийн талаар илүү одоо хүчтэй ажилланаа. Юу нэ одоо болохгүй байгаа энэ асуудыг илүү шийднэ гэдэг тийм хүсэл эрмэлзлээс ингээ олон улсад тунхлаа харуулж байгаа нэг хэрэг байгаа. За тийм учраас энэ хүнэрхийн үндлийн чуулган гэдэг бол бас их чухал үр дүнтэй. А за 2024 оны одоо 1 сарын 1-ээс ахуулаад улсын хурлаас одоо батлах бүх одоо хууль тогтоомжууд хүний эрхийн одоо үр нөлөөний юм анализ аргачлал хийгдэнэ. Тэр бүх хууль тогтоомж одоо төсөв болвол хүний эрхийн одоо мэдрэмжтэй юм төлөвлөлт гарах хэрэгтэй байгаа. Тэр үн тийж байгаа нэг алхам. Таны хувьд одоо сүүлийн үед өөр одоо ямар хуулиуд дээр ажиллаж байна? За тэгэхээр одоо манай одоо яг хууль зүйн байгуулалтын орон дээр бол шүглүүлэгч хэрэгцүү байлын тоо хууль одоо миний би ахалж байна. Яг одоо эд ажлын хэсэг манай ажиллаад хэвлэл мэдээллийн байгууллага болон одоо 91 байгууллагад хилцүүлгүүдэд хийсэн. За Монгол улсад одоо анх удаага энэ нийтийн сайн сайхны төлөө одоо нийтийн эрх ашиг зөрчигдсэн одоо үйл явцыг мэдээлдэг. За тэр нь одоо тухайн нэг байгууллага байж болно эсвэл одоо дүүрэг хороо аймаг байна уу за эсвэл одоо нийтийг хамарсан тодорхой одоо байгалийн одоо асуудлууд байгаль хамгаалалт орчны асуудлууд уул уурхаагаас одоо хүний эрхийг зөрчлөө үүсгэж асуудал байдаг ч гэдэм үү иймэрхүү олон асуудлаар хүний эрхийн төлөө одоо дуурж байгаа тэр шүглүүлэгчийг хамгаалах анхны одоо хуулийн зөвшөөрөл бол хийх гэж байна хүний эрх хамгаалагчид гэсэн үг тий одоо яг шүглүүлэгч гэдэг бол нийтийн эрх ашигын төлөө мэдээлэл өгч байгаа ийм иргэн юм одоо хууль итгэхэд байгаа төрөөс байлгач хааж олно. Тэгэхээр энэ одоо хүний хэрхэн хамгаалах юм? Энэ одоо олон улсын зохицуулал нь ямар байх вэ? Ер нь Монгол улсын одоо байгаа хэрэгжиж байгаа хуулиар одоо нөгөө гэрч орчгийг хамгаалах тоо хууль байгаа юм. За хүний эрхийг хамгаалах тоо хууль гэдэг бас тодорхой хуулиудаар хүний эрхийн одоо хамгаалагч бол хамгаалж байгаа. Тэгвэл тэрнээс илүү одоо өндөр түвшинд одоо шүглүүлэгчийг хамгаалж шүгэл үлэгчийн одоо гаргаж тавьсан нэг ноцтой мэдээллийн хариуд аль төрлийн байгууллагад ажиллах юм. Тэр мэдээллийн хариуд одоо тодорхой улс орны одоо үр төлбөр дарагдаж за эсвэл одоо хууль бусаар олж авсан одоо тодорхой үнэн дүн бүхий одоо юм хохирлыг нөгөө манай шүглүүч илрүүлэх юм бол тухайн хүнд одоо бас тодорхой мөнгөн дүн бүхий юм урамшуул олох зэрэгэр нэлээд олон одоо төвшил бүхий юм том бас шинэ хууль батлагдах гэж байгаа. За энэ дээр бол одоо яг миний би ахсан ажлыг бол ажиллаж байна. Бид нар бол ингэ олон нийтийн бас санал экспертүүд иргэний нийгмийн салуудыг аваад явж байгаа. Гишүүдийн хувьд одоо сонгогдсон тарифтаас тодорхой ажлуудыг хийдгээ. Таны хувьд одоо яг ямар ямар ажлуудыг хийж хэрэгжүүлээд байна? За тэгэхээр манай одоо би Сүхбаатар дүүргээ сонгогдсон одоо 3 гишүүний нэг байгаа. За манай Сүхбаатар дүүрэг бол одоо Монгол улсын одоо хамгийн төвлөрөл ихтэй бүх төрлийн байгууллага зөвлөлд ач хүн нэгжүүд олонтаа гэдгээрээ бол одоо татврын төвлөрөлт хамгийн өндөртөө. А тэгтээ бас хуамын төрөл ихтэй гэдгээрээ одоо сургууль цэцэрлэг эмнэлгийн хүтэмжийн асуудлууд ихтэй. За дээр нь одоо нэг олон жилийн одоо буруу газар олголтын одоо энэ алдаас болоод манай Сүхбаатар дүүрэгт нийтийн эзэмшлийн зам төлөө маш ховор. Жишээлбэл би одоо өнгөрсөн жилүүдэд одоо нийтийн эзэмшлийн одоо гол талбай дээр одоо цэцэрлэг биеийн тамирын талбай, амарч одоо цэнгэх одоо амралтын одоо хүүхдийн тоглоомын талбай, спортын бол барих гэхэд за баг одоо 10 газар одоо ингээд төсөвлөхөд ганц хоёрт нь л одоо газар олдчихвэн. Өөрөөр хэлбэл энэ олон жилийн газрын буруу
хойролтын үр дүн бол яг одоо манай Сүхбаатар дүүрүүд дээр илэрдэг. За тийм учраас бид нар одоо 2021 он нийслэл эрчим байлын тухай хуулийг одоо манай хотын гишүүд одоо ажиллан баталгуулад нийтийн одоо зориулалттай эмнэлэг сургууль за ингээд одоо ногоон байгууламжийг бүтээх газруудад газар чөлөөлөлтийг одоо улсын төсвөр хийх энэ боломжийг бол нээсэн байгаа. За тийм учраас одоо эхамын төвлөрлөлтөд манай Сүхбаатар дүүрэг байна уу чиглэлд дүүрэг гэдэг энэ хотын гол төвлөрсөн дүүргүүдэд газар олголтын асуудлыг одоо шийдэх санхүүгийн хэрэг сурвалжийг бол одоо шийдсэн байгаа. За хоёрдугаарт нь одоо энэ А зэрэглийн бүс буюу одоо хөн ам төлөвлөлтөд энэ одоо газруудад зөвхөн одоо нийт эзэмшлийн буюу одоо эрүүл мэнд босрал за тэгээд ногоон байгууламжийн чиглэлээр газар олгоно. За үүнээс бусдаар газар олохгүй гэдэг бол тэр манай нийслэлийн хуулиар бол хязгаарлалсан. За тэгээ мөн одоо сүүлийн үед бид нар бол энэ босрлын салбарт илүү хаанхаарч энэ чиглэлийн хөрөнгө оруулалтуудыг бол хийж байна. За одоо манай гурван гишүүн одоо мөнх орлог гишүүн, цогтоодор гишүүн бид гур бол энэ босрлын салбар за тэгэд хүн амын одоо эрүүл айлгүй орчин амьдрах хэрэг гэд энэ асуудлуудаар голлон одоо нөгөө төсвийн хөрөнгө оруулалт болгоод бол чиглүүлэн ажиллаж байгаа. Сургууль цэцэрлэгийн хүртээмжийн тал дээр юу Сүхбаатар дүүрэг ямар байдгийг юм бэ? За ер нь бол яг сургууль цэцэрлэгийн хүртээмжийн одоо хамгийн их асуудалтай нэг ангид одоо ноогдох сурагчийн та өндөр бол яг одоо Сүхбаатар дүүрэг байгаа. За ер нь одоо 50-60 хүүхэд бага ангид туулан ангид та. За тийм учраас бидний одоо яг улсын төсвийн хөрөнгө оруулалтын хамгийн гол чиглэлд зүйл нь одоо нөгөө хамын төвлөрөл өндөртө хороодтой сургуулийн одоо өртгөл барих. За эсвэл одоо сургуулийн заалуудыг шинчлэх. За дээр нь одоо сургуулийн одоо цахим тоног төхөөрөмж буюу одоо сургуулийн тоног төхөөрөмжийг өртгөнтэй болгох чиглэлээр энэ дээр илүү анхаарал ажиллаж байна. За тэгэхээр хамын төвлөрөл өндөртө очроос өвхийн эмнэлгийн хүртээнд бас асуудалтай. За тэгэхээр мөн одоо бидний дараагийн чиглэл бол нөгөө өвхийн эмнэлгийн тоног төхөөрөмж манай Сүхбаатар дүүргийн одоо хоёр эмнэлэгдэх эмнэлгийн тоног төхөөрөмж шинжлэх. За дээр нь одоо манай нөгөө аслагдсан одоо хойд гэр хорооллын хороод дээр одоо нөгөө өвхийн эмнэлгүүдтэй одоо автомашин унаагаар хангах зэрэг гэх мэт одоо томоохон бүтээн байгуулалтуудыг бол дүүргтээс гол анхааран бол хийж байгаа. За баярлалаа бидний ярилцах цаг үеэр өндөрлөж байна. Таны цаашдын ажил үйлсэд өндөр амжилтыг хүсье. Баярлалаа. Их мэдрэгчтэй хангалттай студ зочинтой ярилцлаа. Улсын хурлын гишүүн хүний эрхийн дэд хорооны дарга мөнх цэцгийг студдээ бид урьлаа.